Миний хувьд юм бол Монголд ерөнхийдөө өдөр болгоо англи хэлээр ярьж чадахгүй байсан. Би амар олон суулт сууж исэн. Тэгээд ерөнхийдөө англи хэлний манд төвшин яг нэг газар ингээд гацчихсан байсан бохгүй юу. Тэгээд илүү сайн судлах гэж бодоод Австрали, Ирланд үгээд амар судлаад, тэгээд за ерөнхийдөө Ирланд нь арай нөгөө нэг илүү олон улсын хүмүүс цугларсан байдаг. Илүү сургалт нь нөгөө нэг англи хэлнийхаа нөгөө нэг талдаа илүү төвлөрсөн байдаг болохоор за Ирланд руу л явъя гэж ерхэтэ ол сонгосон. Тэгээд дээрэс нь ажлын олдох цайгүй сайтай, амьдрахад айгүй тухтай санагцаа. Ягаад гэвэл нөө цаг агаам гэсэн Монголтай амир төстэйс нэг даад Ирландыг сонгосон байгаа. Ерхэтэ бол амир олон сонголттой байсан. Ирланд ч өөр айгүй олон хэлний сургуультай юм байлээ. Тэгээд ерөнхийдөө бол яг грифтик сонгох гэж бол ер нь их бодсон. Тэгээд харж байгаа за ерхэтэ бол хүмүүс нь ерөнхийдөө ихэр сурсан байна. Ата фидбэкийн хари, комментийн хари гэж бодсон. Тэнгүүтээ дээрэс нь төлбөрийн хувьд ерхэд бол тийм үнэтэй биш, эсвэл бүр тийм бас хямдхан биш. Ерхэд бол яг таарсан. Тэгээ сургалтын чанарын ч гэсэн яг төлбөртэйг өдөөцхөөс сайн байсан болохоор гүйцэтгэж сонгосон. Миний хувьд гэх юм бол ерхэд бол Монгол цорх, Ирланд цорх бол ерхэд бол яг ингээд тэнгэр газар шиг амар ялгаатай байсан. Яа гэх юм бол Монгол цорх юм бол би ингээд зүгээр сургалтын дээрээ л ингээд хідэн цаг нэг ингээд англиар яриад хідэн дүрм үзэх болохоос шүү. Өдөр болгоо ингээд англи хэлийг яг амьдралдаа ашиглаж чадахгүй байсан. Тийм болохоор ерхэд бол Ирландд ирж ингээд сураад өдөр болгоо ашиглаад тэнгуут яг ингээд мэрэгчлийн хүмүүсээс яг ингээд одоо англи хэллийн суурьтай эдгээр ч өөрөөр бүр ингээд багас сурцсан байсан шүү. Тийм хүмүүсээс ингээд сураад зөвлөгөө аваад чиглэл аваа явах л ихэд бол амар сайн байсан. Ерөнхийдөө тэгэл одоо энд чинь олон орны хүмүүс байгаа, бүгд англиар ярьж байгаа. Тийм болохоор ажил дээрээ ярин, сургууль дээрээ ярин, ерөнхийд гадуур ингээ яваад дэлгүүр орсон ч гэсэн байнга англиар ярьдаг. Ерөнхийдөө бол баг өөрийнхөө ингээд монгол хэлээр ярих боломж олддоггүй. Тэгэхээр ерөнхийдөө англиар ингээ газар болгоо ярьж байгаа. Тийм болохоор англи хэл сурахад илүү тэр маань нөлөөлсөн гэж бодож байна. За миний хувьд хэм бол би одоо яг одоо каст хийж байгаа. Ерөнхийдөө бол энд гэхдээ ажлын алт зайгүй сайтай байдаг. Гадаад хүмүүс ягаад гэвэл маш их хүмүүс ирдэг. Тийм маш их хүмүүс буцдаг. Тэгэхээр ингээ хүмүүс ингээд баян солигдоол хийж идэг. Тэр ерөнхийдөө бол зөөгч мөөгч тэнгүүтээ ямар нэг байдлаар нөгөө нэг одоо галтгооны угаагч эсвэл туслах эсвэл ингээд нөгөө нэг төргөө олны газар ажиллах газрууд ирэхэд бол амар хүмүүс авч идэг. Ирэхэд бол ажлын олдцол айгүй сайн санагцаа. За би ирээд ирэхэд бол ажил олох гэж 3-7 хоног байсан. Тэгээд энэ болохоор ирэхэд бол ажил олдог ингээд сайтууд бол байдаг. Гэхдээ тэрүүгээр ингээд аплайдаад бол ирэхэд бол буцаад хариу авах гэдэг амар хэцүү. Тэгэхээр CV-гээ ингээд бариад гадуур шууд өгөөд явчих юм бол шууд амар дээрээд юм билээ. Би бол ингээд яг гадуур явж аваад нэг газар ингээд ажил авах гэсэн зар хараад ороод тэгээд яг тухайн үедээ шууд ярилцлаганд ороод маргааштай ажилд орж ирсэн. За миний хувьд хэм бол ингээд орон орны ингээд шинэ хүмүүстэй танилцаад ингээд амар гоё ингээд дэлхийн нийтээр найзуудтай олж байгаадаа амар баяртай байгаа. Ягаад гэх юм бол энд чинь баг бүх орны хүмүүс байгаа. Тэгээд ингээд бүх орны хүмүүстэй ингээд уулзаад бүх төрлийн ингээд одоо ямар нэг тийм ёс заншил ч юм уу өөрсдийнх нь ингээд одоо тэр улсын ингээд өг соёлыг суралцах бол ерөөхдөө бол надад амар гоё санагдсан. Би ерөнхийдөө бол ингээд яг ингээд Ирландд ирэхээс өмнө хэл сурах ерөнхийдөө нэг амар хэрэггүй гэж боддог байсан. Яг би өөрөө жоохон хилтэй байсан ч гэсэн ингээд миний өдрөдчмийн амьдрал Монголд л хэрэггүй байх гэж бодсон. Тэгээ яг ингээд энд ирснээсээ хойш ерөнхийдөө бол хүний амьдралд хэл гэдэг амар хэрэгтэй юм байна. Яг ингээд нөө монголчууд хэлдэг нөө нэг хилтэй бол хөлтэй гэдэг бүр айгүй үнэн санагдсан. Тэгэхээр ерөнхийдөө одоо эндээс сураад би одоо ишигээ бас ингээд бакалавр магистртаа сурах гэж бодож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө би ингээд зөвхөн ганц ингээд Монголдоо гэж хязгаарлагдахгүй ингээд дэлхийн ингээд тэр чигээр ингээд хааж ингээд ажиллаж болно, хинтэйж ойлголцож болно гэж ерөнхийдөө амар бодож баярлж байгаа.